Та ажлаа хангалттай олон удаа хийж байсан. Тийм ч учраас та яг л механизм шиг ажилладаг болсон. Нарийн төвөгтэй ажиллаж ингээ ажиллавал та аюул эрсдэлийг үл анзаардаг болсон. Тийм учраас та хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын дүрэм журмыг мөрдөж ажиллаж байх хэрэгтэй. 1.8 метрээс дээш өндөрт ажиллах үед өндрийн бүсийг тогтмол хэрэглэж байх хэрэгтэй. Та ажлаа эхлэхийн өмнө ажлаа зөв гүйцэтгэх талаар үргэлж боддог байх. Та амарч ирээгүйгээс болоод ямар эрсдэл гарахыг хэн ч мэдэхгүй. Эрсдэл болгон ил биш. Бид ажил дээр ч амьдрал дээр ч 5А дадлыг хэрэгжүүлэх хэрэгтэй. Энэ бол таны амь насны баталгаа.